Энэ онд Төвсгөл аймгийн тухайд олон бүтээн байгуулалтын ажлууд өрнжээ. Тодорхойлбол шинжилгээний засгийн газар 2016 он гэхэд бүх аймгийн төвийг нийслэл хоттой хатуу хуцалтай автозамаар холбох томоохон зорилтыг дэвшүүлж, нийтдээ 5400 гаруй км автозамын ажил хийхэд төлөвлөсний 263 км автозам нь Төвсгөл аймгийн төвийг нийслэл хоттой холбосон зам байсан юм. Төвлийн ажлын дагуу хөвсгөлчүүд аймгийн төвийг 6.6 км хатуу хуцалтай автозам барьж 1.8 км урт замыг гэрэлтүүлгээр бүрэн хангачээ. Харин эх онд хөгжлийн банкны санхүүжилтээр аймгийн төвд 9.5 км автозам шинээр барихаар төлөвлөж байгаа юм. Төвлийн талаар аймгийн засаг дарга Эрдэнэ Батрын ярихтаа манай аймгийн хувьд энэ онд бүтээн байгуулалт ихэр хэгдсэн жил байлаа. 2015 оны хувьд ч бүтээн байгуулалтын ажил ихэр хэгдэх гэж байна. Жишээлбэл эх онд цомын төвийг шинээр 9.5 км автозамтай болгохдоо иж бүрэн буюу дугуун болон явган хүний замтай мөн ус зайлуулах шугамтай зам барихаар төлөвлөж байна гэсэн юм. Хөвсгөл аймгийн тухайд 2014 оны хүүхдэд ээлтэй аймаг болгон зарласан. Тиймээс хүүхдүүдэд чиглэсэн хэд хэдэн ажил хийсний нэг нь хөл бөмбөгийн томоохон талбай байгуулжээ. Ингэснээр аймгийн төвийн хүүхдүүд чөлөө цагаа орчин үеийн стандартад нийцсэн тоглог хөл бөмбөгийн талбайд өнгөрүүлэх болжээ. Харин 2015 оны залуусын хөгжлийн жил болгон зарлаж байгаа бөгөөд урлаг спортын баг олимпик зохион байгуулж 200 айлын байшин хороолол 550 айлын орон сууцны хороол барихаар төлөвлөжээ. Тэгэхээр Хөвсгөл аймгийн тухайд бол 2014 оныг бол хүүхдэд ээлтэй жил болгон зарласан байгаа. Тэгвэл энэ ажлуудынхаа хүрээнд бас хүүхдэд зориулсан хүүхдийн автобусыг ажиллуулж эхэлсэн бөгөөд за Монголдо хоёрт орох тийм томоохон хэмжээний хөл бөмбөгийн талбайг ашиглалтанд оруулсныг бас та бүхэн манай зурглаачийн дүрснээс харж байна. Тэгэхээр энэ хөл бөмбөгийн талбайны тухайд бол яг дэлхийн бас тодорхой стандартын дагуу баригдсан. Одоо энэ сайхан зөвлөгтэй өвөл болон зуны үйлрэл ер нь жилийн аль ч үйлрэлд бас ажиллуулж болох боломжтой хөл бөмбөгийн талбай болж байна. Үүнээс гадна нэг томоохон бүтээн байгуулалтын ажил бол дулааны нэгдсэн станцтай болсон байна. Ингэснээр аймгийн төвийн 9 уурын зуухыг зогсоож дулааны станцт ямар нэгэн саатал гарахад уурын зуухыг бүрэн ажиллагаатай байлгах бэлтгэлтэй байгаа юм байна.